Ирсэн газар энэ эрүүл газар үүсвэн. Эрүүл газар. Эрүүл газар ямар нэгэн хүн сэргэлт хийгээд байгаа. Тэгээ эрүүл газар бол тэгээ одоо Бэлж авгийн ийм өвшөөрө 2 сарын дотор гож байгаа. Тэгэхээр энэ албаралт хийж байгаа шууд үзэл байна. Эрүүл газар нөхөн сэргэлт хийх гэж байна. Алт өөрөө тансагд болоод ч тэрв орхон ширт үлзийтгэд их орны минь үзсгэлэн толын ай савыг даган байрлах. Үлзийт холын хувь зяач энэ л хідэн компани мэдлэлд байна. Үлзийт гол маань хизээ нэгэн зэгт байхгүй болохыг хэн бэ гэх вэ? Одоо үнэхээр нөгөө урал эн чим яралцтал урал урсаад үнэхээр гайхамшигтай байдаг гол маань дахтарч байна. Тэгээ энэ голд байдаг ан амьтад одоо араатан чиг үртэн заас жарах нь байхгүй сүйдэж байна. Могой бол одоо энийг өрчнө ингээл эн тэнд явж идэг бид нар хайрхан гэж хүндэлдэг штэ. Тэр амьт маань байхгүй болж байна. Дээрэс нь одоо аалз том аалз тэмээ аалз гэж ярьдаг тэр аалз бас байхгүй болчлоо. Хилэнц торхой гэж байдаг тэд нар байхгүй болчлоо. Эн чинь экологийн тэнцвэрэн байрч бас энэ байгальдаа эрг нөлөө үзүүлж идэг юм амьтд нь устаад байна гэдэг чинь мөхөл ойртоод байна л гэсэн үг. Тэгээ нэг илс тэрээд үлдэхүү эсвэл бид нар их орно энэ чигээр нь байлгаж ийж үр хаачтай үлдээхүү. Энэ бол үеийн үедээ үрийн үрдээ бодуучтай юм л да. Энэ байгаль дэлхий зөвхөн энэ нутаг орны тэнцэл чинь газар усаа хамгаалах гэж үр хөвгтөө үлдээх гэж онгон тагшнаар нь байлгах гэж энд чи одоо бидний үг дээдсийн хүй дарсан чулуун байгаа түүх соёлын асар том их юм байгаа шүү дээ. Дэрстэй бол дэрстэй, ширэгтэй бол ширэгтэй, бургастай бол бургастай, ийм сайхан нутаг байлаа. Тэгвэл одоо энэ гол чинь бол урстай газараар ярээ сурсч байгаа юм ховоршууд энэ чий чинь. Энэ гисанаа яраар тулаад, тэр гисанаа яраар тулаад ингээд урстдаг байсан бол энэ бүгд бүгдээрэн байхгүй. Гол дэрийн хөлтлийн нь бол одоо ингээд бүгдийг өөрчилсөн. Өнөө мандэддэг барьдыг одоо энэ ширэг дэрэс өшөө одоо сайхан ургамлууд чинь тийм юуч байхгүй. Одоо нэг бахан овоолготой шороо нэг хэсэг нуур цөөрм ийм ийм үлдчихэд ер нь мал малгад бол тийм нийл нүх мал он зөхмөр одоо ийм их ус цөөрм болцорсон. Одоо Gold компани одоо ашиглалт хийж байгаа энэ газрыг Шагай компани ийм болгож орхижээ. Энэ газар ордныг харсан хэн хүний нүд дэлдэрч элег юм тэрмээр. Насаа дэнд ирэхэд төслөөд байгаа. Мосаа хүүхдүүд өвдвөл яад нэг юм агалах байгаа мэтгүй. Энэ Монгол ус чинь малар гадаа дотоод байгаад Монгол маний ус ийж ийж байсан юм санда намууд тань хүүхдүүд. Энэ ирээдүй бүрхэг байна. Наа бүрхэг хэцүү. Трактор хажиг нь тэгэл энэ л уул хатанд байсан нөгөө ан гөрөөсөнд байгалийн сайхан юмнууд юу ч ойр тогтсон юм ийч байхгүй. Гудам чи намар адуу оруулчихад дэнжид дээр нь харддаг л байсан. Дэрс нь оргочихсон. Яа дөрөндөө харна уу хагадахгүй дээ. Гүйм сайхан байдсан нэвэх оо амда. Мал бэлчих бэлчээргүй хүн амьдрах нөхцөлгүй уулыг тал талыг там болгосон эдгэр компаниудаас Монгол төр ямар нөхөн төлбөр авдаг юм болоо? Энэ газар бол одоо цагаан цэхэр гоолд гэж газар байж байгаад одоо өөрч биш майнс гэж компани мэдлэлт эзэмшил байгаа газар. Тэгэхээр энэ газар яг хөглөр одоо улсын хөрлийн гишүүн Батбаярын хүү Батлаг мэдлэлт өгдөг. Тэгээд энэ бол яг бид бол энэ компанитай бас тохиролцоод ярилцаад тэгээд гэрээ байгуулаад энэ газар авъя гэсэн тийм байлтай байгаа та. Бид яг одоохондоо хийгээгүй байгаа. А зөвөр ер нь бол хийгээд удаа дараа очисон ууцсан боловч энэ дээр бид нэртэй бол яг тийм гэрээ мэрээ хий гэсэн тийм байхгүй. Гэхдээ ер нь одоо энэ дээр бол яг бас хөөгдчихэл байгаа л да. Гэхдээ яг одоо бид нэр зарим нь одоо ерөнхийн үндсэндээ энд нэлээд том одоо 1052 га газрыг хашаа барай тордтсон байж байгаа. А энийг бол бид нэний гадна талд бид нар одоо аймгийн удирдлагуудтайгаа ярилцаад тэг гурван гэрээ байгуулад ажлыг хэрэгтэй тохиролцоод байгаа. Хонны хүүхдээ шагаан чиний алт толоод гүйж ирэхэд газрын гагнаас байгальд нь өрөг гэж сургадаг байсан дээдсийн үрсад өнөөдөр газрын гүнлүү орж чулуун мэрж эхэллээ. Ерөөсөө одоо бидний гаргаж байгаа судалгаач бол энэ л дээ ерөөсөө. Энэ нарай гайг үүж байгаа одоо юм бичлэг тагсан юм. Одоо энэ оюун моёны нэгжил байл тэн тий. Ийм л чулуу одоо хөдрөө олруулж байгаа бид нар. Тэгээ одоо энийг ингэж улс орхилдөртэй болчих. Одоо энд бол улс орхилдөрн баг гэдэг боломж
байхгүй л нэг болсуулах. Тэгээ манайх ширнэ энэ ап нэг 30 м хавцал байгаа хаа. 20 гарантай л байгаа. Гүн лүү гарахсан бол хүндэр нь штэ ажлын нөхцөл байдал хүндэр байл. Зарлаг мурлагаас өсвөлөл бас нэлийн хүндрэлтэй гарна л та. Ер нь тэгээд энэ утнаас нэг 60 70 мянга тааж байгаа нэг 100 мянга хаш газрууд байгаа. Үнэхээр сайн газрууд нь одоо бас хавар болсон шүү лээ. Тий алтан дий. Нэг тиймгүй л байгаа штэ тэр олон олруулж байгаа 60 дун нөхрөлөй гол ажиллаж байгаа. Одоо гайгүй судал гэж байгаа линий биш тийм. Энэ ишлэгэн дагаад л салтчин заавал энэ харагчлагаа дагаж байдаг хөхгүй. Энэ тийм энэ ишлэгшин дагаж алтан байдаг хөхгүй. Одоо энэ оюу моё одоо дагалт хөх. Аа бүх металлууд нь л тийм бүх хөлийн мэдчилт жолон байгаа юм чи тийм ээ. Одоо нэг л энэ чин зэсэмсгэр янз оюу моё гэвэл. За дамаалчтай яг үү тэгэл ер нь орон нутгийнхантай тэгээ ерөөсөө гэрээ хийн л дээ. Ерөөсөө байгуулт дээр хэрэг энэ чи одоо гооч нь 30-аас нь цаг нэг моног тийм гоч юм надад хэрэгэл үзэж байгаа болохоос яг нөхрөл бол нөхрөлийн шугамор бол ажиллаж байгаа. Яг тэр журманд ороод ажиллах үйлэн л дээ тохондоо. Баян хөнгөр аймгийн төвөөс 20 гаруйхан километр торших Алтан Ус гэдэг газарт Нинжагийн бүхэл бүтэн хотхон байрлах юм. Хүн шоргоолж гимээр энэ хүмүүсийн явсан газар мөр бүхэн балагтай. Өдий төдий эд насны олон хүн энэ нүхнүүдэд алтан амиан алдав. Монгол улс бэлчээр нутгаан эвдлүүлв. Хамгийн гол нь бас нөхөж болшгүй монгол хүний оюун санаа ёс чуудаг түүх соёл эвдэрч эхэлвэ. Одоо маань юусэл үе тамц эцэг өвдөл өвлж хаварч. Тэгэл одоо маань юусэл нутгч нь одоо ер нь тэгэл одоо энэ геолог эцэгний дөнгөрч байна шүү дээ. Мал бэлчнээ дэшлэг байхгүй. Яваад иддэг нөгөөг нь ингээд мод хатгаад ингээд таглаа хайчих. Одоо ер нь тэгэл их л хэцүү одоо хөдлөөл нүх тал тийшээ ерөөсөн. Тэгэл тэр нүхэнд ч одоо мал ороод чиг залгуулсан байхыг, ор ороод чиг зарим нь нүксэн байхыг их аюултай. Тэгэл мал байнгад эзэнтэл явахгүй бол тэгэл агсгүй алгуулна тэгэл хоол муутай барь тавна. Тэгэл одоо ингээд тур татц одоо энэ үнтэй чинь мал бэлчээл ингээд байнгад нөхөн унаа тунааг дагаж явахгүй бол тэгэл төмөр уцтаар уцзах юм. Ямар ч ашиггүй нэг юм таа хийцэн. Баахан малын бэлчээр ингээд тагалж яасан. Манус бол тун хэцүү. Тэгэл энэ үнэ чи хаяа нэг ганц нэг сум баргадаас хаяа нэг юм үзэгдэхэр л хэлэхэр л одоо хайхсахчгүй юм одоо ерөөс. Энэ бол сошиал спешиал менежмент компани энэ талбай хийсэн баг. Одоо энэ талбайг одоо энэ гоорнол энэ гар гарах талбайлагчаас хамгаалах зорилгоор хийсэн баг юм л дээ. Спешиал менежмент компани энэ торыг барихтаа аймаг орон нутгаас ямар ч зөвшөөрөл аваагүй. Шууд өөрсдийнхөө хүчээр барьсан баг. Тэгээд энэ олон энэ гар гарах талбайч иргэд энэ компани хоорондоо шийдвэрчл гардаг. Талбайг хамгаалах нэг нь болохоор талбайг ашиглах, нэг нь ашиглах гэсэн байгаад. Тийм учраас энэ гашаа ингэж барьсан баг. Орон нутгийг бол спешиал менежмент компанитай ярилцах гэж орон нутгийн төлөө иргэдийн төлөө уулзах гэж доодож үтсэн ирдэг үү. Улаанбаатар жишээ уулзах гэж бас олон удаагийн уулзалт зохион байгуул хамтрын ярилцгийг гэдэг талаас уулзах үтсэн. Энэ талаар энэ компани огт ирэх чиг уулзаагүй хүлээж аваагүй. Эн чинь хүн үндсэн хуулиар олгосон эрүүл аюулгүй орчинд амьдрах ёстой гэдэг үндсэн хуулиндаа заасан байхад эрүүл тэр аюулгүй орчноо бүрдүүлэх ёстой иргэн хүн өөрсдөө тэр эрүүл аюулгүй орчин байтугай аймшигхийн юмд бөөм бөөнөрө сүрэг сүргээрээ хүн сүрэг үүсч ингэж амьдрна гэдэг бол энэ бол үнэхээр одоо энэ 21-р зуунд амьдарч байгаа иргэн хүнд эмзэгл өштэй юм. Ирээд байгаа шалтгаан нь юу вэ? Одоо бид нар чинь энэ ч болоод одоо би ч одоо 40 гарцсан. Тэгээд тэрнээс дээш насны миний үеийн тэгэл одоо ажил сургуульгүй хэдэн залуучууд байгаа юм. Одоо тэгээд нэг ажил олдохгүй. Хаана очиод ажиллая? Ажил байхгүй шүү дээ. Ажлын байр байхгүй. Манай ажлын байр алга байх нэгдүгээр, хоёрдугаар одоо өөр мал байхгүй. Нойтлон хавар одоо бас нэг ингэж хөөгдөв бүгдээр нэг юм үлдээд байгаа чинь ингээд байцсан. Ахиж явдал болгоод бид нэг очиад бүтгэлгүй явсан. Гэхдээ амьд байгаа цаг хүн болгоод тэмцэхтэй юм чинь бас суулт бол тэгэл янз бүр болоод байсан байхгүй юу. Тэгээд нэг мэрэгэд хүлжээд энэ чанаа нэг хөөгнөр хоёр талаа бас яг ингэж уугаад сайхал байл та тийм нэг юм. Ани шид ядас өгчлээ тийм шиг хөөгөөд уугаа. Одоо 20 нүг байл гэж хэлсэн гэдэг. Бид нэг ингээ яах аймгийн дарга очиад өгсөн газар нэг шүү дээ. Бид нэр яах юм.
Одоо бид нэг газар байдгаа, одоо өөрсний хуучин газар ингэ.